Энэг хачин этгээд байна. Дамбижагийн тоотгор гэдэг шиг юм бүхэн дээр үсэж хэрүүл үсэж хүн загнаж явдаг этгээд. Манангийн гал хамгаалагч л да. Яг л нөгөө хурцын бол баасан хүүгийн ихэр. Тэрбэр Ньюсимен дээр ярьсан өгчөө. Юу гэж ярьсан гэж 5 толгойн 414 км замыг барих гэлээ. Зандаа хүүгийн их болтын өмнөөс би ичиж байна. Улс төрийн маш том алдаа гаргалаа. Монголоос өөр орондод энэ хүн аль хэдийнэ ажлаас халагдсан гэжээ. Хэрэг дээрээ монголчууд бид энэ этгээдийн өмнөөс нүүр их газаргүй болтлоо ичиж ирсэн бөгөөд түүний хэлсэн шиг Монголоос өөр оронд байсан бол мань хаяг хэрва бүр 8 жилийн өмнө ажилласаа хусуулж торны цаанд түнтэж суух ёстой байсан бэлээ. Монгол толдаал тэрбэр орон ширэнгөө бултаж амжсан бөгөөд түүгээр үл барам хууль тогтоох дээд байгууллагад ороод суучихсан байдаг. Ер нь 1-р сонжоргүй этгээдийн тухай баримтцэлт үү төмөрөө бий. Одоо өөрийнх нь сэвж ноцоогоод байдаг жүдүү гэж махсыг тэрбэр сангийн сайдаар ажиллаж байхдаа гардан хийж оюун хорд 500 сая төгрөг гаргав гэсэн ба өнөөх нь уугаантаас тэр мөнгийг нь өрн таран хийж бусалдгүй тусламж болгон тараасан байдаг. Өнөөдрийн сэвэд байгаа жүдүү бол зээл. Тэр мөнгө эргэн төлөгдөнө. Эхинх нь төлчихсэн байгаа. Харин хаян хэрвагийн тараас нь 500 сая төгрөг бол эргэн төлөгдөөгөөс гадна банк, санхүү, засгийн газрын бүхэл хууль тогтоомжийг зөрчиж бусалдгүй тусламжлалган тараасаар завхны этгээл ловчны хармаг түнтэлгээд өнгөрсөн тухай баримт нь одоо ч олон нийтийн сүлжээнд байгаа. Хамгийн багаар утгад жидүүг анх бий болгосон этгээд одоо өөрөө жидүүштэйгээ барьж хор хэмээн орилж байгаагаас нь монголчууд бид ичиж байна. Өөр оронд бол шорон шогнооч байх ёстой этгээдэлтэй. Гэвч тэрбээр өөрөөсөө толгой илүү нэгнээс ичиж байна. Өөр оронд бол ажилласаа халагчсан байх ёстой хэмээн борж суугаа юм. Мэлхий өөртөө далаа гэдэг чинь энэ мөсөө.